Дорнын уутам говийн нутаг тэр дундаа олон түмнэн их говийн зөрөгтний өлгий хэмээн алдарсан. Өргөн сумаас спортын салбарт олон олон алдартнууд төрөн гарсан бахтам түүхтэй. Эдгээрийн нэг нь Монгол улсад жижицүүгийн спортыг үүсгэн байгуулагч. Жижицүүгийн дэлхийн 3 удаагийн авраг, жудо бүхийн мастерсын дэлхийн авраг, дэлхийн сумын мөнгө хөрөл медальтай Зүүн Азийн авраг. Азийн жижицүүгийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн, сам бүхийн Монгол улсын 4 удаагийн авраг. Үндэсний бүхийн аймгийн начин, багш дасгалжуулагч, олон улсын хэмжээний мастер Од Сүрэнгийн Болд Эрдэнэ спортын хөгжил, тамирчны замнал, багш дасгалжуулагчийн зорилгын талаар энэ удаагийн оргилуудын нэвтрүүлгийн дугаард онцлоо. Намарч сайхан уу? Сайн явж байна уу? Сайхан ба, сайхан намарч байна одоо. Бас нутаг хэрэг шалтгаан гэдэг чинь нөө ээжин дэдик болохоор хамгийн том шалтгаан ч одоо энэ. Өөний төрсэн эх орон, тэр дундаа төрсэн нутаг, төрсэн газар гэдэг бол одоо яг л тийм нэг амин сүм шиг бас юм зүйл үүж яддаг. Дарнооны өргөн сум гэдэг одоо энэ яг миний хүүхэд насны тоглож өссөн газар бол одоо Дарнооны өргөн сумын 1-р баг, одоо сумын булаг, одоо энэ улаан хариг гэл тэгээд бид төлөйг сумын бүлгийнхаа яг ингээд ингэ сууж байна. Гол шалтгаанаас хүүхдүүдээ бас нутаг орондоо бас нэг говийн хүүхдүүд ч үү гэдгийг ойлгохын тулд ерэн заавал хүүхдүүдэд дагуулж нутаг орондоо орхийг хичээдэг. Говийн ургамал гэдгийг мэдрүүлэхийг хичээдэг шүү дээ. Тэгэхээр Дорногоо аймгийн өргөн сумын одоо сайхан удамтай олон сайхан айл байдаг. Тэдний нэг бол одоо Дамбын нугаах. За Дамбын нугаахны одоо тэр Од Сүрэн, Медагма, Загд Сүрэн гэд тэр олон сайхан ажилсаг одоо бүсгүйчүүд ийм гэлдсэн хүмүүс одоо ч одоо үр хүүхэд нь олон болж мал сүргэн аримжиж үр хүүхэд нь олон өнөржиж сайн сайхан яваад байдаг. Яг л өргөн сумын тэр эдсэн дээр өргөн сум тэрэнд одоо сумын булаг гэж байсан манайхан хайл аймаг байсан. Хэзээний л ийм нэг одоо ердөөсөө сайхан дараа хүн маш хөдлөмөрч хүүхэд байхаа нэ. Тэгээ утсан бид нарыг бие өөрөө одоо өөрийн нэрээсээ илүү хайрлаж хүндэтгэж ингээд өөрөө дундаа хүртэл цахиж ингээд явдаг. Тэгээд өнөө хүндээс би одоо Тэмэн дээр суугаад тамар бар гэдэг одоо тэмээ дээр суугаад одоо ээж маань хөл хүнд тэгээ сумруу 20 км тэмээтэй очиод би тэнд өргөн сумын төрх эмлэг төрж исэн гэсэн. Би энэ дөрсөн нутаг үнэхээр юм. Энэ хүндийд явж ял өвдөцсөн. Тэмээтэй. Тэгээ өнөө тэмээ маань тавглаагаар хэвтэн новхон тэмээ биш. Тэгээ одоо буухлаар би одоо нэг өвдөж байгаа тэмээ хэвтүүлж чадахгүй бодоод бүрийгээ яваад бас явсааргаа төмөрсөн сумын наах нь очисон чинь Нэг өвгөн таарлаа надад хараа одоо настай бас мэддэгс. Хүмүүс манай дэж төргөн мөргөн доодох нь. Гайгүй гайгүй гэчихээ. Тэр л сумдар очил ерөө 2-3 цаг болоо шууд дуудаад гарч ийсэн. Хүн олбоо гэж ярьдаг шүү дээ. Хүн гэдэг чинь нутагтай хүн олботой байж байгаа. Тэгээд яаггүй одоо ээж нутаг хоёр гэдэг бол одоо өлгөдөж авсан тий. Төрүүлж хэсгсэн ээж өлгөдөж авсан одоо газар шиг нутаг ус гэж ярьдаг. Түнч одоо тэгэл яг л энэ нутгийнхаа ус уур ундаад усаар угааж энэ нутгийнхаа хөрсөн дээр үс хүн болж тий. Намайг төрүүлэх гэж намайг харбадаа авчрах гэж бас яаж ингэж тэр олоос тийм манай ээж өөрөө хүний эх өрөгч эмч хүн гэсэн хэдэж бас өдөө яг ингэж яд таарад тухай үед тгээ сандраад баснаар өөрөө одоо тэмэн дээр суугаад ингээд өмдөг 20 км газар явж байгаа намайг төрүүлж ирсэн гэд намайг хорвоод авчрах гэж ямар их хүнд очиа өрөө гэж байг их одоо өрөж бодож авдаг тэгээд энэ нэг сайхан очийн хариулаад нэг одоо яаж хариулахаа ч одоо хүртэл одоо нэг одоо үуч одоо 38 хүрч явна тэгээд одоо ухаанаа чалааг үл явж байгаа юм тэгээд Тэр тэр жижиг сони сайхан бэлэг дэмдэт миний үгийн юу нэ гүр агчааг нисэн жил хавар. Тэгээд тэр сахуурах сад хийхтэй. Тэгээд явахад шууд тэр шүн төрж байгаа. Тэгээд 7 хоног болчихно гэдэг чинь. Тэгээд сал шуурахтай манай дөрүү чи машин тэр ховрох эндгийн нэг фурган байсан сонхныхын шил хагархаа. Тэгээд машин нь дажгүй л өнгөн жолоочтой. Тэгээд шууд айлд энэ тэгээд тонох үгүй би гэртэл хайрна. Ердөө манайх энэ бууцсан дээ. Нэ отсрынгийн болдрын гэдэг нэрийг дуудлахыг өдөртөө өөрөөчтэй гэдэг дуудлах төртөө миний ээж бол яарахгүй одоо аавшиг мэн ийм хүн. Тэгээд тэр үед яахад би сүүгээ бадаг жив миний бас нисгчдийн юу аах ингээд анхны Монгол хүн нисчих нь миний хүү төрчөө ингээд тэр чи магистрын дэл мунтчихоо би тэн чин аслам нэгдлийн малтай манайх учраг олмолт. Тэгээд өнөө даавга өөрөө угаамаар чин тэгээд бас гарч олоод энэ салхитай тэг яах нь хүний юм амьдрилэн болтлаа зэрэг хүн чи заавал гарч орч таарч байгаа нь одоо одооных таард бөмбөл гэдэгт байхгүй юм. Тэгж миний хүү өсч индисэн. Тэнийх нь хүч байх гэж хүүдээ бодож явсан. За тэгэд сайхан мөрөн дээр дуудулаад явах шиг тийм сайхан зүйл байдгүй тэгэд би бол өөрөө бас одоо Монголын тухай дуу, Монгол орныхоо сайхан дуунаас гадна ээжийн тухай дуунд маш туртай тэгэ ээжийн тухай дуунуудыг бол маш их дуулж ингэж өсөж хүмүүжсэн юм өгдөг тэгэд
бас ээжтэй зориулж нэг сайхан дуу хэлэх юмсан гэж маш их олон жил бодож өрөөдж ингэж явдг гэсэн. Тэгээд анжил бас энэ хөслийн юм дийлүүлж дорны гоос Монгол хэлтэй дууны үеэцх болсон Эрдэнэ отох маань сайхан шүлэг зөхөж өгч, за энэ шүлгэн дээр дэлхийн хөгжмийн зохиолчдын одоо авраг манай нутгийн үзвэр ах маань сайхан аян хийж өгсөн юм сайхан дуу гэсэн. За энэ сайхан дуугаа одоо Чингис хаан олонд одоо Монголын гавьчсан Ариун Баатар зүгээрэн дуулуулж сайхан дуу гэсэн байгаа. Отрынгийн мод дэрд Дорногийн мод дэрд гээд дуудуулах та миний бол одоо маш тийм их жаргалыг авч яадаг. Дорногийн аймгийн төлөөч одоо Улаанбаатар руу явна гэдэг бол хэн хэрэг та ахах маш сайхан зүйл. За тэгээд энэ жинд гараад Монгол гэд нэрээр дуудуулах та бол ингээд одоо Монгол хүн төрсэн бол ингээд огшиж яадаг. Тэгээд хөхгүй зэрэгтэн гэл одоо түүхэнд бичигдсэн одоо Бямбаарын чингол зүгээр ойлгож чадаагүй сумчтай. Тэгээд сайхан найраглаад хөхгүй зэрэгтэн гэ сайхан найраглаад тэгээд Яаргын гэж хөхгүй зэрэгтэн гэдэг нэр одоо өргөн гэдэг нэр тэртэй адилхан гэдэг ингэж явж байдаг. Тэгээд хөхгүй зэрэгтэн үлгийн нутгийн утгаас одоо гэж одоо Мангийн Содном гоо гэх юм уу тийм сайхан сайхан түүх усууд төрөн гарсан юм сайхан сум манаа сум. Тэгээд одоо үндэсний спорт бас их бол одоо цэнгэл өргөнгээс ахгуулаад сайхан тэгээд одоо цагаан далаа гэж соёлын гоцтгалтан байна. Спортын чиг тэгээд хонгор зүлгээд одоо залууч нэлхий авах шиг бодлого юм уу тийм ер нь спортын хүмүүс төрөн гардаг ийм сайхан одоо мэрэгдүүд гартаг ийм сайхан сүмүлгийн нутаг төрсөн доос баярш олзуршиж энгийнхэн нутгийнхаа нэр үндийг нэлээд сайхан авч явуул гэж хичээж явдаг та. Өсөж өндийсэн цагаасан өргөн нутгаараа зарлуулан дуудуулж төрүүлж өсгсөн ижи төрөлх нутгийнхаа нэрийг тэрээр аймаг улсаас үргэлжлүүлж Аз дэлхийд гаргасан. Төвний ирээдүйн томоохон амжилтуудын эхлэл Монгол хүүхдүүдийн нэгэн адил ахуурчин айл сайхалт үе тэнгийнхэнтэйгэн барилдаж нусалдаж аймаг сумын цолтой бөхчүүдээсэн үлгэрлэж эхэлсэн цагаас бүхэн спортод эргэж буцалтгүй шимтэн дурлсан гэдэг. Тамирчин хүн ямар байх бүх хүн хэрхэн үг үйлдэлэрэн үе тэнгийнхэн өсвөр үеийнхэнд үлгэрлэх ёстой эрдэм ухаан тэрээр өсвөр үе бага наснаасаа суралцсаар иржээ. За миний амьдралын яг салшгүй хэсэг бол одоо бүхэн спорт. Тэгээд энэ бүхэн спорт намайг дуртай болгосон зүйл бол яг гоо манай Монголын энэ үндэсний өх одоо бага наснаасаа үндэсний өх энэ олон сайхан сумын залтангууд, аймгийн залтангууд ч энэ сайхан ах нар шиг сайхан хүн болох юмсан гэж мөрөөдөж яваад хүүхднээсээ мөрөөд төтлөгдөж явсан. Яг энэ аймагт хүүхэд нас тэмцээн ордонд орж ирнэ гэдэг нь үнэхээр том нэр төрийн өрөг тэнд сумнаасаа шалгарч ирнэ гэдэг бас нэлээ том асуудал. Тэгээд одоо миний дээд үеийнхэн одоо энэ спорт ордны өмнө чин том одоо бүхэн хөшөөний өмнө ахсан зургуудыг харж яг эдгээр шиг ингэж бүх болоо тэнд очиж зургаа маруулхаас их хүсэл маань хөдөлгөдөж байсан. Тэгээд яг л дөрөвдүгээр ангиасаа яг одоо үндэсний өхөөр хичээлж 10 наснаасаа барилдаж ингэ нацлж эхэлсэн үү. Тэгээд хүүхэд нь Монгол хүүхэд бол барилдад ноцлсон цаг хугацаа нь бол одоо тэгээд төрснөөс шүү дээ. Яг л бүхэн эрдэм заалгасан үе маань бол яг тийм тэгээд одоо математикийн багш хүн өөрөө сумын очин сайхан барилддаг юм хүн байсан. Тэгээд багш маань яарах гоо одоо бидний бүхэн аасгийг тавьж одоо тэгээд өргөний гэдэг одоо Дорногийн гэдэг Монголын гэдэг юм сайхан нэрээр дуудвал хувьцааг маань одоо эхлүүлж аасгийн маань зааж гисэн юм бол одоо яаргу цагаан маам гэж сайхан буйнтай юм байсан. Үндэстэн байна гэдэг маань хэл хөв соёл байж байгаа. Тийм учраас энэ хөв соёлын гол хэрэгдүүд яг үндэсний спортууд Монгол байгаад байгаа юм. Яг манай барилддаг болгон том асуудал үнэхээр Монгол ах хөвөл ярддаг штэ. Монголчуудаа айсан шин чанартай халдааны төрлүүдэд одоо амжилт өндөр үзүүлдэг. Энэ нь одоо өвөл омжлал одоо өсөрсөн нутаг тий. Одоо түүхэн зан шил энэ өвөл омжил тэгээд энэ дагаж ирсэн спортууд нь холбоотой гэж ярддаг. За Монгол өх маань өөрөө дэгжээг өндөртэй. Одоо чинь цав зэргийн ирэмб амжилттай ирэмб амжилттай үнэлнэ гэдэг юм нэг бол
Монгол хөт үнэхээр одоо агуу үндэгдэг. Хэдий ахмад ч гэсэн том цол залуу хүмүүстэй бол одоо арга дэшээс уу, заан дэшээс уу ч гэдэг юм. Энэ л өөрөө амжилтын үнэлэг, үнэлэх үнэлэмж. Өөрөө аливаа амжилтын үнэлэх үнэлэмж байж гинэн өөрөө спорт өөрөө хөгжиж зөв явж байдаг. Хүүхэд насны мөрөдөл маань яг кана аймгийн аварга гэдэг зүйл байсан. Тэгээд оцрын нэмж төрөлдөөн гэж төрөлдөөн одоо өмнө нь сорилго төрөлдөөнд нунааг өтрүүлээд тэр жилээ одоо аймагт очиж барилдаж аймгийн аварга гэдэг цалыг хүртчихлээ. Тэгээд тухайд мах маань бас яг тэр барилдааны хараа суучсан одоо тэр бол миний одоо хамгийн одоо хүртэл одоо турсгаж явдаг тийм зүйл. Тэгээд шүүн одоо шандаас өргөнлөө богоон шүүн очдог, үрээ очдог. Тэгээд яг буугаад гэрлүг алхаж байхдаа ээж өвдөөс дуудаа гүйжээс үе ч юм уу одоо яг л аймгийн аваргын одоо анхны алтан медалаар одоо миний медаль эхэлж байдаг. Одоо миний медаль бүх зүйлээ одоо ороо дээр байждаг. Аймгийн авар шалгалт тэмцээнээс алтан медаль аваад 95 оны одоо хавар юм одоо хөөхтэй их хурсын баяр гэж тухай үед зохиож эхэлж ирсэн. Тэгээд их хурсын баяр тэмдэглээд ээж маань наснаа их хурсын баяраа тэмдэглээ шүүн хамт олонтойгоо суманд тэгээд гэрт ингээд би энэ үүрээр суманд буужсэн. Тэгээд Багаар одоо алтан медалаа ангиртэй хийцэн явж байгаа шүү. Тэгээд ээж шүүн ингээд богоон ирж явсан. Ээж бас хоцорсон. Тэгээд ингээд очиад хоёул ингээд шүүн хоорондоо уулзж ирсэн. Энэ уулзалт энэ гоё юм одоо миний хамгийн том гоё юм л гэж бодож байгаа шүү. Тэрээс баян годогддог. Тэгээ миний хүчин сургуульд орчоод бүхэд яа сонирхолтой болчоод багш нь ч бүх юм хүн байсан. Тэгээд тэр талаараа сургууль явсан бор зүрхээрээ л баг явж миний өөдөө зэрэгт явлаа. Олон юм дүрэлэгдсэн. Тэр медаль гэж бол харахаар л хамгийн дээр тэр медаль үүждэг. Тэгээд тэр медалийг авахаар л хүн мана хамгийн гол энерги тийм гой зүйлүүдийг олж авдаг шүү. Манай болдэрд нь багш бол битэр бол хар багаса 90 оны ихэр бас манай Дорногов аймагт Дорногов аймгийн Улаанбаатар сумын хайрат улсын начин одсон гэж хүм байла. Тэгэхээр тэрний тэр начингийн аймгийн авраг шалруулах гэх хүүхдийн барилдаан болгоос. Тэгэхээр 98 оны үгүй 90 оны ихэр л би Дорногов аймгийн Мантах сумаас манай Болдөрдөн багш маань Өргөн сумаас ирэв. Тэгэл энэ хар багасаал барилдж ирсэн хоёр доктор. Жохон хүүхд гэдэг чинь дэлхийгээ мэдхгүй дэлхий л гүйж байгаа юм ч гэдэг шүү. Тэгээд яарахгүй ингээл нөө суманд юу болно одоо суманд барилдаан болж байна. Тэр төрүүлж за суманд ийм одоо иймэр төрүүлж суманд ийм хөхд математикаар сайн байж гэдэг юм. Юм л сайн байна гэвэл тэрэн шиг болчихсан. Эний шиг болчихсан гэвэл гэнэ мөрөдлүүд гэнэ чих юм одоо мөрөдлөгч өөрөө сайхан зөв хөхтэйг нөө хөвгөлж цэнгэлж яадаг зүйл шүү дээ. Тэгэл ер нь тэр цагаас хойш ер нь бүх гэдэг зүйл нэлээ хөвлөгдөж бүх гэдэг зүйлээр одоо аймаг явж бүх гэдэг зүйлээр нийслэл орж бүх гэдэг зүйлээр дэлхийг л таньлаа шүү дээ. Энэ үндэснийхэн дархлааг зөв авч явах нь Монгол бүх гэдэг маань ер нь яг ямар хүн байх хэвээр, Монгол хүн гэж ямар хүн байх хэвээр, энэ Монгол бүхээр хүмүүжих ер нь хүмүүжлийн ямар хэлбэр байж болох вэ? 1999 онд сумын зоолжсан баха. Яг 1-р курс төгссөн аа. Миний өрийн сургуульд орсон. 1-р курс төгссөөд бас хотын аймаг аймгийн залуучуудтай бас халиад үдцсэн. Халиад үдцсэн, бэлтгэл хийцэн ял том мөрөдөлтөд явж ирж бас суманда 7 жил сайхан сумын үзүр төрөнд барилж сумын зан ахыг тааж төрүүлж тэгэхэд л нэлээд одоо дээлэндээ огтхгүй юм шиг л болж ирсэн үед яг арга тэр одоо нутгийн бүх нутгийнхаа одоо тэгэл одоо наадам тойрцсон бүх машинаа сигналдаал одоо нутгийн хөө төрөнд төрүүллээ гээл тэгэл бас нэлээд хэдэн жил төрөө аваагүй байсан уу ер нь тийм бах ер нь тий манад нэг Хөвсгөл аймгийн сумын зан ах уу гэдэг гэсэн тэр ах уу нэлээд олон жил төрүүлсэн тэгээд аа бас зэргүү ах энэ бас нэлээд хэрдсэн үе байсан тэгээд сумын залтнаа сумын хүү төрүүлээг бас нэлээд жоох удсан байсан байж магадгүй тэгээд тухай үед яг тэгцсэн тэгээд төрүүлсэн хүм болгон ирж мөрөн дээр цохол яг одоо махнарын юм найз нар ирж мөрөн дээр цохол тэгэл ер нь нэг чанаас гэрлүү арах гарын сүрэг нэг адуутал болоод явж ирсэн юм шүү дээ. Хаа тий тэгэл үндэсний өхөр аймгийн начин цолтой аа юу байгаад л чинь би бас нэг зүүн баянгийн нэг ой олсон. Тэр үний бүхийг би хариуцч явуулж ирсэн юм л да. Тэгсэн чинь зэрэг Балжин аварга 4
дөрөвд үлдсэн, наймад үлдчихэд дөржихөө энэ дотроос айлын авчвал үгүй чи энэ надаар заалгаад яхав дэ чи энийг шар хүүхэд байна болдордно гэдгийг энээрэг тэгсэн. Тэгэл аваа юутсан. Болдордно. Аль унахчихсан зогсчихэд гээ. Тааста. Зүү өөрөө шав над төгцсөн байна штэ гэдээс. Тэгэл баг байсан л да. Манай найз чирних хөдөлмөрч шаргу дайчин нэг юм зориул заавал эцйн үздэг тийм их тууштай юм л да. Их зарчимч. Өөрөө нөгөө би одоо 98 онд их шавын дээр сургууль манай Болдордон багш маань би нэврийн дээр сургууль битэр ингээл хэлсэн орж исэн. Тэгэл тэрнээс манай өмчин чудаас хамбар хүмүүстэй юм болохоор айгүй их тийм зарчим хүнтэй их зүг боловсан хайрцсан хүнтэй хүндэлтэй хайрцсан их тууштай хөдөлмөрч хүн дээ. Өнөөдөр миний би одоо Монголын Болдрын их сургуульд одоо яг үндэсний спортын хичээлийг ордог. За мөн одоо хотгийн өвчтөнд дэмжиж Дорногов аймгийнхаа мөхчүүд дээр энэ одоо Монгол хүний Монгол үндэсний дархлаа болсон түүхийн өвсөйл тэгдэж ирсэн зүйл үндэсний бүх. За энэ үндэсний бүх энэ хурдмаар сур харваа гэж энэ сайхан 93 наадмын том өвсөйлийг одоо бид нэрийн болсооч болж байгаа хүмүүс сургах. Мөн одоо энэ үндэсний бүхийнхээ энэ өвсөйл үндэсний хуугийн дархлааг бас хөөг залуучд сургаж ингэж явах үйл хэрэгт бол нэлээ хүчин зүтгэе гэж өөрөө ингэж бодож авдаг хүний нэг. Тэр нэг нутгийн нэг сумын хүмүүс тэгээд намайг анх бүхийн зам төтлөө оруулж бүхэд дуртай сэтгэлтэй болоход одоо эдийн зэрэгтэй явж байгаа хамгийн их сайн тусалж дэмжиж байгаа хүмүүсийн нэг. Сүүлийн жил Дорногийнхаа бөхчүүдийн бас багшлах энэ ажил бас нэлээд гар уур олцож Дорногийнхаа бөхчүүдийн амжилтанд бас нэлээд санаа тавьж ингэж ажиж сүүлэлэн жийвж явж байна. Энэ жил бас төвх 100 жилийн за аймаг улс 90 жилийн баяр наадамд бас аймгийнхаа бөхчүүдийг ахлаа гарч байгаа нь бас миний хувьд бас нэлээд нэр төр хэрэг бол 2009 оноос одоо манай Дорногийн хотгийн өвчин дэвжээ гэж энэ Богон сангийн ажхад анх байгуулагдж манай улсын нэг хатан сайхан ахы санаачлагаар анх байгуулагдж бас нэг гал гэдэг юм одоо манай Дорногов аймгийн тусдаа гал гэж одоо бий болсон. Тэрнээс хойш одоо Болдрын багш тэр бол ер нь салшгүй одоо энэ наадмын бэлтгэл дээр л цуг хамт галж энэ жилийн өвч гэсэн одоо энэ жил бүр Болдрын багшигаа бид нар бас хэрэг бид нарт бас нэг хамт гараад өгөөч гэж гисний үүднээс дээрээс бас бас энэ жил бас манай Дорногов хотод төвшин дэвжээний бүхэлдээ ахлаа гарч байгаа. Одоо бид сандаг 90-ийн оны үед хэн одоо дээл хувцас өмсч үлдв? Яг үндэсний спортын хэрэгэлдэг одоо уяачт нар, морьд нар, харваачт нар үндэсний дээл хувцасан гол төлхөө хэрэгж үлдэж исэн. Энэ түүхийн өвсөйл уламжиж ирсэн зүйл гэдэг маань агуу зүйл. Тийм учраас энэ одоо үндэсний өвсөйл энэ Монгол одоо үндэсний бүхэд одоо дээл хувцас Монголын ах уу бүхэл зүйл байж байгаа. Ах уу, ёс заншил одоо биенээ хүндэтгэхээс ахгуулаад энэ бүр тэгдэж ирсэн том өв байж байгаа. Энэ дээр бол одоо яг улс орны аливаа бүх улс орнууд ерөнхийдөө өөрийнх нь өв соёл болсон спорт, өв соёл энэ дүүлийнхөө маш их зүйлийг зарцуулдаг, маш их зүйлийг одоо хийдэг, судалгаа хийдэг, авч явдаг, тээдэг, уламжлуулдаг юм зүйл байж байгаа. Тийм учраас энэ үндэсний өв соёл, энэ наадам те энэ том дархлаа болсон энэ зүйлүүдийг улам баяжуулж, улам одоо ингэж өв уламжлуулж ингэж явах нь бол одоо зүй ёсны асуудал. Сүүлийн жилүүдэд Монгол орны спортын хөрсөнд үржил шим өрөөгөө цайтай хурдстай өгж байгаа төрөл яхийн аргагүй жижицүү. Үүний тод жишээ нь одоогоос 14 жилийн өмнө үндэс суурин тавьсан энэ спортын төрлөөр хичээлэгч сонирхогчдын тоо хэдийнэн олон мянгаг давжээ. Зөвхөн түүгээр зогсохгүй жижиг менежменттэй Монголын шилдэг холбоодын нэг Азийн болон дэлхийн гишүүнчлэлтэйгээ дөрдвөл Монголын жижигсүгэн гэр бүлийн бүтээсэн орон зай асар өргөн хүрээг эдийнэн эзэлжээ. Энэ л спортыг эх орны хөрсөнд буулгаж сурталчлан таниулах, өрсөлдөн хөгжүүлэх ихүүлсэн ихтэл биелэн олсон гэж хэлж болно. Энэхүү санал санаачилгаан хөгжил болгож чадсан анхдагчдын нэг нь яхийн аргагүй тэр байдаг. Өнөөдрийн хүртэл бүтээсэн ирээдүйд хийхээр зорж байгаа зорилго тэмүүлэл өдрөрх тусам өсөн нэмэгдэж өргөжин хэлсэр байгаа. Жижицүү гэж спортыг оруулж ирэхээс гадна энэ жижицүү гэдэг нэрийг анх хүмүүс хэлүүлэх, хүний чихээр сонсгох бол их том ажил байсан. Тэгээд миний би анх өөрөө тамирчны ажил хийж, за мөн зурагчны ажил хийж, сэтгүүлчийн ажил хийж, шүүгчийн ажил хийж, бүхэл ажлуудыг хийж нэлээд энэ спортын хөгжлийн төлөө зүтгэж явсан. Тэгээд олон сайхан найз нөхдийн буян, тэгээд спортод тайртай, за мөн одоо их оронч үзэлтэй энэ сайхан залуусан миний спорт маань одоо хөрсөн дээрээ бууж. Жижицүү өрөлдөө нэг Монгол улсад үүсгэн байгуулсан хөөт. Тэгэхээр зэрэг нэг одоо хамт олноор яг энийг яг үүсгэсэн нөхцөл нь бол
манай болд эрдэнэ байгаа юм. Тэгээ миний өөр дэвчээд авгалт бахир нарч авгалт сүүлийн үеч одоо юугаараа авгалтдаг болчихлоо. Чи зүгээр авгалт авгалт явчихдаг болчихлоо. Тэр болгонд л би баясан сэтгэл хөөрч одоо миний ээжийнхээ нэрээ гаргаад хаа ч яс юм дандаа миний нэг гарч яхинч авгалтдаг болгон байдаг. Тэрэнд нь хүүдээ бахархаж баясаж хүүгээрээ баясаж бахархаж явдгийг өдий болчихлоо. За тэгээд 15 оноос хойш Улаанбаатарт одоо клубүүд холбоос стандарт нэгсэн клубүүдийг байгуулах ажилд нэлээд холбооны хамт олон шамд оролцож Гаруда гэдэг уугаа ихтэй байгуулагдсан цагаас өнөөдөр болоо Улаанбаатар хотод 9 клуб ахтам үйл ажиллагаа явж байна. Хамгийн сүүлийн жишээ хэм бол одоо нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтарч том төсөл хэрэгжүүлсэн. За энэ нь бол Лантун төгөө төрийн бас байгууллага ИЧД-ийн орон дээр одоо Монгол Улсын боловсролын их сургуулийн эрдэмтэн докторуудаар хийсэн том хөтөлбөр бий болж бие хамгаалалт гэж том хөтөлбөр үндэсний хэмжээний анхны хөтөлбөр бий болсон. Тэгээд Лантун төгөө төрийн бас байгууллага ИЧД-ийн орон та хамтарч нуулиастай захаар олон хүүхдүүдийг ингэсэн. Тэгээд энэ том төсөл арга хэмжээ нь нэлээд явагдаж байгаа. Тэгээ манай болд эрдэнэ бас нэг одоо сайхан одоо бүтээж байгаа их үсвэл энэ жижицүү гэж одоо дэлхийн том одоо талааны урлаг энэ бүхийг Монгол оронд нутагшуулж байгаа. Эрдөөс хэдхэн жилийн өмнө жижицүүг анх бий болгож байгаа гэж гүйжсэн. Өнөөдөр Монголын жижицүү дэлхийн жижицүүдээр одоо хөл нийлүүлсэн. Монголын зөв албан нолоосын зэрэгтэй дасгалжуулалт бэлдэх хийх ажилд оролцож байгаа. Энэ нь Монголын боловсролын их сургуулийн одоо биенэр сургуулийн бакалавр хөтөлбөртэй хамтарч замун одоо Хэлний сургалт, англи хэлний сургалт нэлээд төлөвлөгөө тавьж өгч байгаа. Тэгээд олон улсын хэмжээнд дасгалжуулагч, одоо шүүгчдэр мэрэгчлэнүүдийг бэлдээ гэдэг тал дээр олон улсын нэлээд том хөтөлбөр төсөл ажил хэрэгжүүлж байгаа. За багш битээрийн хүмүүсийн хувьд мэдээж салшгүй холбоотой нэгэн зүйл бол миний битээрийн багш олох дорж багш маань байдаг. Тэгээд битээр нэг багшийн доор ингээд шавин шав гэж би явдгийг. Багш маань тэгээд ер нь зөвхөн одоо таймерчин гэхгүй шүүн дасгалжуулна зохион байгуулна, удирдна гэхэл бүхэл юм дээр ихтгэл зүтгэлтэй. Өөр монголчуудаа жижицүү хөгжүүлэх хөөсөд гайвар оролцсон. Тэгээд ямарсан Монголын жижицүүг Монгол хөгжүүлэх нь бас нэг зүйл. Тэгээд бид бас дэлхийд энэ спортыг хөгжүүлэх, улам хүчрхжүүлэх те энэ зүйл дээр бас Монголын цэцэг холбоо нэлээд том Азиастан тэргуулах байр суурьтай энэ том холбоодын нэлээд амбицтай ингэж ажилладаг энэ холбоо. Хувь хүн талаас бол манай болдор чинь янзын тийм ер нь багш хүнд байхад одоо тийм юутай гэн шүү. Хүүхдүүдтэй одоо сайхан ажиллана. Энэ ямар ч ажлыг бариад авсан эрдөөс тийм ер нь бол эцэст нь тултал ихтэй гэн шүү. Дэлхийн дэвжэн дээр Монголын тамирчид алдар суугаа мандуулцсан. Ингэж явна. Энэ бол одоо тэгээд маш одоо сайн зүтгэлтэн орчин үеийн спортын зүтгэлтэн хүн, орчин үеийн спортын менежер хүн нэг ийм л байвал тамаа манай спорт за тэгээд одоо өргөн олонний дунд бие нэмрээ спортыг хөгжүүлэх юм шиг ихээхэн одоо хов нэмрээ тэг шүртэмж хүм болгоны нэгчлэх боломж нөхцөлийг нь бүрдүүлэх хэрэгтэй. Жижицүү бол одоо жижицүү гэлтгүй ер нь спорт гэдэг хэн нэгний өмч биш олон нийтийн өмч байх хэрэгтэй. Дорногой жижицүүгийн холбоо одоо Дорногой аймгийн салбар холбоо байгуулсан. За орон нутгийн 3 салбар холбоо байгуулагдаг. За тэрний нэг нь бол Дорногой жижицүүгийн салбар холбоо. Өмнө нь маш их юм хийх юм байгаа. Түүнийгээ чадна. Өмнө маш том зорилготой ийм сайхан манай нутгийн сайхан залуу да. Олон улсын тэмцээн эх орон доон зохион байгуулна гэдэг маань эх орон дэлхийн нийтэд сурчлах за олон улсын календарт Улаанбаатар Монгол гэдэг нэр орно гэдэг бол том зүйл байж байгаа. Тэгээд гадаадын олон улсын тамирчид ирж энэ эх орныг сурцаж за гадаадын тамирчид гэдэг маань тухайн орныхоо бас нэлээ одоо нөлөөлөгч юм том залуучууд байдаг. Тэгээд 2019 онд Монголын жижигцгийн холбооны хамт олон Азийн аврагчлал руу тэмцээний эх орон зохион байгуулж за 24 Азийн улс орон орсон нийт 30 орны оролцоотой 400 гаруй хүний тамирчид цуглсан том наадмыг зохион байгуулж ардаа гаргаж Азийн албанаас том өнөлт өгнөлт авч Азийн 11 салбарын 6-нд нь одоо гишүүнчлэлтэй болсон юм том амжилтыг манай холбоо үзүүлээ явьж байгаа. Тэгээд жижицүүгийн маань тамирчны яг одоо Улбаатарын тамирчны маань гадаад улсаас тэмцээнд авсан медаль одоо 900 гарцсан медаль ингээд явьж байгаа. Тэгээд 903 медалийг филийн чандаас авчирна гэдэг бол бас нэлээд бас гайгүй тийм шамлахааргүй ажил. Тэгээд одоо бол олон сайхан шавнер маань багш нар болсон. Тэгээд жижицүүгийн ихүүл ингээ өчн зүтгээд олон сайхан амжилтуудыг гаргаа явьж байгаа нь багшны хувьд одоо шавын шав гараа явна гэдэг бол хамгийн гой зүйл гэж үздэг. Түүний тамирчны замнал спортын амжилт туслуулсан хөлс зорьсон зорилгынхан хэрэгэр улам бүр томорсоор аймгийн аврагаас улсын авраг, улсын аврагаас зүүн Азийн авраг, Азаас дэлхийн дэвжинд гурвантан төрүүлсэн гээд улам бүр баяжиж цааш үргэлж хэлсэн юм. Тэрэл цагаас хойш өнөөдрийг хүртэлх хугацаанд бүхэн 10 гаруй төрлөөр хүчээллээж Түүнээс 8 төрөлд нь олон улсын чанартай тэмцээс медаль хүртсэн нь түүнийг хэдий хэмжээний цараатай тамирчин болохын
тод илэрлээ. Дорногийн аврагт төрүүлж эхэлсэн түүний тамирчны замнал сан бүхөр Монгол улсын дөрвөн удаагийн авраг, Зүүн Азийн авраг, Дэлхийн цомын мөнгө хөрөл медаль, жудо бүхийн мастерсын дэлхийн авраг, жижицүүгийн дэлхийн аврагт гурвантаа дарахсан гэд багтам амжилтаар цааш хөөрчээ. За манай бол эрдний хүүд бол одоо ер нь бол мундаг тамирчин бас одоо дасгалжуулагч хүнэлдэ ер нь бол миний найзын хүүд бол бас өөртөө сайхан хүн шиг найз тэ хий гэсэн зүйлээ хийж чаддаг альва юмд одоо зүтгэх юм бол ийм юм хийх ёстой гэд зүтгэх юм бол яг зарчмын дагуу яг одоо эхнээс нь дуустал нь одоо бас их одоо итвэх зүтгэлтэйгээр одоо ажлыг дуусгаж чаддаг ур чадвартай тийм хүн л дээ. Тэгээ ер нь хэн нэгэн хүн одоо татж шангааж бол тэрднийг өдөө зөвөг зөргсөнгөө. Яг өмнөө тавьсан би бүх болон тэр цагаан маам багштайсаа эхлээд л тэгэл ус сотын авраг олон улсын тэмцээн самбч одоо үндэсний бүх энэ бүхэн амьдралын төлөө. За зөвхөн өөрөө барилдаж гэсэн үг. Тэгээ өөрөө сайхан мэрэгчэд зэмшээ багшлуулаад тэгээд одоо нийгэм соёл спортын сайхан идэрхэн зүтгэлтэн болтлоо өсөд өвчээ. За тэгээд тамирчин байна, багш байна, дасгалжуулагч байна гэдэг бол өөрөө маш их өөрийгөө хөгжүүлэх шаардлагууд гарч ирдэг. Тэгээд Дорногийн аймагтай 9 дугаар анги дээрж батлаг гэж хүний гар дээр бас бэлтгэл зургуулт хийж ийлээ. Тэгээд батлаг багш маань бол олон сайхан бос хүүхдүүд ингэж чиглүүлж ийлээ. Тэгээд 10 дугаар анги даа яадарж гээд одоо сам бүхний дэлхийн хошоо мөнгө медальтай. За 80 оны Москвагийн Олимпиад оролцож ирсэн чинь 60 кг-д оролцож ирсэн. Монголын жудо самбын Монгол улсын 10 удаагийн авраг шилдэг хүн байдаг. Тэгээд Дорногийн хүмүүс бид улс төм мэдэг яадарж гээд ганган дэрж гэж ярьдаг миний багш. Тэгээд яадарж өгшихэн шаг болж одоо хөчкөөми гэдэг одоо жудогийн аа усгийг заалгаж Дорногийнхын тухайн үед та нарыг хэм багш болч байгаа Дорногийн хуягагийн цайжилч ба гэж хүүхд залууч одоо өнцгөл улсын хүүхдүүд хотод ирэхэд усааж байсан. Тэгээд яг Дорногийн хүүхд одоо яадарж өгшихэн шаг болснараа би үлээ баярлж авдаг. Суурийн цахан тавиад өгчүүл ямарваа юм нэ одоо байшин барилгад ч гэсэн ундаа мэн сайн тавьчих юм бол тэгэл одоо бүх юм сайхан болдог л доо. Өөр харуугаар явахт бол одоо барилдааны толооны спортоор дөрвөн төрлөөр олон улсын хэмжээний мастер болсон. Самбо, жудо, кураж, жижюцу. За өнөөдөр одоо өдөртөө хамт Дорногийн аймгийн сайн шинди одоо танктаа оо гэж яригддаг. Яг арай өөр шиндийг холбогддаг юм сайхан газар ирсэн зогсож байна. Шандын тамирчин болгон одоо гүйдэг. Тэгэхээр шандын одоо тамирчдын бие олдрын одоо чадхуудын хөгжил өгн танктай холбоотой ингэж яригддаг. Би багасан ч хэлдэг байсан да. Хөдөлмөрөд хүнийг бий болгоно шүү. Аль хөдөлмөрсөн нь аль одоо энэ адилхан л одоо хөөгтүүд адилхан залуучууд болно адилхан насанд хүрэх тэгэл энэ дотроос чинь хөдөлмөр хийсэн хүн л дээшээ гардаг учраас энэ үнийг л минийг анхаарч яваа гэсэн ийм л ойлголтыг бас авсан байх гэж боддог шүү. Тухайн үед л хата хүүхэд байх нилээн хол зам туулдаг, нилээн төвхтэй бас өөрөө нэг гүйлтэн их жоохон дургу. Гэхдээ энэ бүх болох тамирчин болох хүнд одоо гүйлт хамгийн сайн гэж яригддаг байсан. Тэгээд энэ зүйл маань өөрөө хөгж өгч энэ сайхан хөтлөөдгийг бол одоо тэрчгээр гүйсээр байгаа дуусахдаг байсан. Хүн бүх олон гэдэг бол ерөөсөн тамирчин болно гэдэг бол ганцхан спорт хийгээд байдаг сайжирдаг зүйл биш. Олон хичээл сургалтанаа сайн байж, тэнгэрээ өөрийгөө хөгжүүлж яадаг зүйл. Тийм учраас олон сайхан багш нарын маань одоо буян зай төшч, өөрийгөө гайгүй ингээд явж байгаа болов уу гэж өөртөө бас баярлж ингээд явдаг. Яг багшаараа дорж өгчтэйгээ явж, дэлхийн аварга мастерсын жодогийн дэлхийн аварга болжсэн маань үнэхээр одоо миний гой мөрч байдаг. Тэр төрийн дулаа гүйлээд багшаараа өөрөө дэвжээр гаргаад яг бүр хүүхэд ин дорногоос ирж байгаа мэдрэмж төр Майамид байгаа мэдрэмж хоёр яг энэ мэдрэмж тагтсан аюу гай юу яадаг Америк Майамид Ахмадын чутгийн тэмцээнд оролцсон. За манай бол эрдэн тэгэд 35 наснд 35 нас гэдэг чинь бол одоо дэлхийн аваргад зүгээр одоо нас дөрөвчдийн дэлхийн аваргад оролцож байгаа гэдэг тайлхна шүү дээ. Тэгээд тэн дээр төрүүлсэн юм аа. Тэр үнийг би тэгэд яг яасан гэхээр зэрэг цаг өрдөөсөө бараг дуусахгүй явжсэн чинь зэрэг нэг харсан чинь одоо бодордн өөр ванцараа гэсэн үг алдсан яахгүй юу? Өө чи манай бодордн чинь тийм нэг тийм юу магтаал гэх ч өгдөггүй. Ер нь л жоохон мудрагаар маягтай жоохон зэмэлжээвэл таардаг юм л да. Чи буугаад өгчих гэсэн чинь өрдөөсөө тэр хилээг дуусаагүй байхтал нөгөө төхөөс авчаал төрүүлж ирсэн шүү.
багшаараа яг энэ жудо гэдэг их айл руу хөтлөж одоо Москва Олимпийн мөнгө медальт цэндийн дамныг гэж үний гарт татгуулж яг найзынхаа гарт татгуулж нэг ингэж хэлсэн. Тэгээд тэр зүгээс жудо гэдэг их гэрэл орж одоо ардын багш насан тогтох гэж халууны бол доотор гээд том том ах нарын хаан гар дээр том том багш нарын гар дээр ингэж ирж ирсэн маань бол одоо нэг одоо багш нарын маань одоо намайг энэ их айл төрсэн том бэлэг байсан миний багш нь. Тэгээд багш нартаа маш их баярж явдаг, бол төр нэрээ бас бахархаж баярж явдаг. Ягаад вэ гэхээр манай бол төрдөн бол бид бүхэн бол нэг үе тамирчид. А бол төрдөн маань бол одоо чудаа өхөр анх хичээлж байсан. А улсын шигшээ багт барилдаж байсан. А мөн хэлтгэл сургалт сугийддаг байсан. Энэ үнээс үлгэр шаах юм маш их олон байдаг. За бол төрдөн маань бол хүн чанарын хувьд маш сайн. А тамирчны хөдөл үнэхээр сайн, авьяастай, мундаг тамирчин, дэлхийн хэмжээний тамирчин да. Тэгэд өөрийгөө бас нэг 100% байг дайчилж явж чадаагүй гэх юм уу тийм одоо авьяасаа хөдөл бүр тийм дэлхийн олимпийн хэмжээний медаль авчих тийм хэмжээний тамирчин амьдрал гэдэг юм одоо юу гэдэг тийм боломж нь болоо гэж хэлдэг юм уу тийм. Тэгээл жоохон арай гарах амжилтаа жоохон дутуу гаргацсан тамирчин юм бол гэж бодож явдсан да. Наа болт эрдэнэ ахвал битэр одоо хамгийн анх 2006 онд Германы Хамбург утсан Германы Гранд Фестэд анх цог авч байсан хтага. Би жоохон хөвгт ахаагаа дагаад өвчсөндөө манай бол эрдэнэхийн хамгийн гоё авралтай чанар нь бол мундаг тамирчаа. Дээрэс нь мундаг ах шиг байж чаддаг. Одоо тийм ах шиг байж чаддаг учраас одоо бид бас бол эрдэнэхээрээ бахархаж эрдэнэхээгээ хүндэлж хайрлаж байна юм аа. Одоо ялалт ялагдал гэж одоо тамирчны хэмжээтэй гоё зүйл байж байгаа. Хүний одоо ялагдууж хүлээстэй байдал сургадаг, ялагдаж сургадаг, ял сургадаг энэ зүйл бол спорт байдаг. Спорт хүн ялалт ялагдлын амтыг өрн хамгийн хүнд амархан өгдөг зүйл бол спорт гэдэг зүйл байж байгаа. Тэрээр ганц өөрөн тамирчин байгаа зогсохгүй. Тамирчин, багш, дасгалжуулагч, сурган хүмүүжүүлэгч, спортын шилдэг зүтгэлтэн, менежер гээд олон гуншин, олон ажилтай оргилоод масаж явна. Бодсон бодол холын хараатай, зорьсон зорилго нь өндрөөс өд, өдрөөс өдөрт улам бүр дээшилсэн. Хүсэл зорж байсан спортын төрлөө Монголд хөгжүүлэлт эхэлсэн тэрээр цаашаад хөрс зэрэгэлдээ орон болон Аз дэлхийд улам бүр таниулах том мөрөөдөл нь Баяжин өргөжин тэлсээр байна. Нутгийн манд туу ингэж Монгол улс даяараа за бол төрдн өгшийг жижиг зүгийн бол төрдн жотогийн бол төрдн мобисийн бие дэврийн дээд сургуулийн бол төрдн багш гээд маш олон хаягтай, маш олон нөхөдтэй. Багштайгаа 2009 онд одоо Шонхор дээд сургуультай ингээд элсэн ороод тэгэл тэр цагаас хойшоо одоо хүртэл одоо спортын талаас гэхээс илүү өвний амьдрал зааж зөвлөх ингэж явна шүү, тэгэж явна шүү гэсэн тийм цаах ухаан гэдэг юм уу. Сургууль хүмүүжлэх ухаанаар багш маань үнэхээр бишрмээр хүндэлтэй хүн тий. Паралимпийн уг хүмүүс маань одоо миний багш шав. Одоо шавын шав болж иржсэн надад. Тэгээ 2016 Рёгийн паралимпиас хүрлэн медаль авталтаж бас төмөө олноо. Монгол төмнөө, ялангуяа Монгол төмнөө тэгээ орны унтхийнхнаа олимпийн медальтай болгож сайхан амжилтыг үзүүлж шав маань өгүүлж гээсэн. Энэ нь бол одоо миний сэтгэл сардгийн сайхан зүйл үүж хэлдэг. Тухайг маш сайн санаж байна л да. Тухайд бол багш маань өөрөө жуудоогоос ингээд жижиг зүгийн салбар руугаа ингээд маш чухал ингээд эрчимтэй ажиллая гэж явж байсан үед дээ ер нь бол тэр тухайд багш маань Солонгост тэмцээтэй байсан. Тэмцээн урлагаас шүүн оролцож байсан баха. Тэгээд тэр үед тэгээд багш маань бас би найзаас асуусан. Багш тухайд бас яг яасан яраагцсан бас багшийн сэтгэлдлийг бас нэг шавьяас нь асууж байгаа байхгүй юу? Тэгэхээр багш бол за тэр өөрөө бол үнэхээр хайртай байсан. А тэр үе бол үнэхээр бас тийм багш гэдэг зүйлийг аюугаа болгож өгд юм билээ. Тэгээд яг сонгоцны буудлаар яг тэр мэдээг сонсоод тэгээд шавнер ирж баяр үргээл тий. Аюугаа тийм амт мэдрэгт юм билээ. Хүнээс нэг юм гарч байгаа юм шиг тэгээд маш гоё мэдрэмж яссэн. Тэгээд яг 2016 оны Олимпиад та шавьяа өдөж өгөхөд онгоцны буудлаар дээр багш нь ээж нь бидэд ингэ өдөөд өгч ирсэн. Тэгээд би шавьдаа захичээс ер нь онгоцны буудлаас явна гэдэг нэг зүйл. Тэгээд онгоцны буудлын дээр одоо маш олон хүнээр утуулах тийм хэмжээний хүний хөвт ирээрээ гэсэн. Тэгээд манай амтлагийн зон олон яг хүмүүс маань ч гэсэн маш сайхан ухтаж хөвгөө хүлээж авсан. Тэр нь бол маш баяртай байсан. Миний би одоо өөрөө яг оноо Солонгост байж гисэн. Тэгээд тэмцээн уралдаан байж байгаа учраас аа тэр үед нэрч чадаагүй. Тэгээд сүүлд нэг нутагдаан шавтайгаар ч уулзаад тэр ээжтэй нэмрээд медаль нэг гэж яагаад медаль шавын медалийг барьж шавын медалаас адис авна гэдэг бол өөрийн медаль адис авснаас илүү тийм гоё амт
мэдрэгдэж байна. Энэ нь бол одоо бол эднээс сурах зүйл авах зүйл одоо маш их байдаг. Миний хувьд ч гэсэн одоо найз тамирчны хувьд одоо бол эднээс олон одоо тэмцээндэр барилдаж, тэмцээн оролдоонд хамт явж, нэг тогооноос одоо хоол идэжсэний хувьд одоо бас их одоо найзаасаа сурсан зүйл бол маш их байдаг. Одоо тэр хүний хүндлэх зан чанар, дээрэс нь одоо өрсөлдөжөө үнэлж байгаа тэр үнэлэмж нь бол одоо бас асар их агуу гэж одоо боддог. Дандаа хүний төлөө, бусдын төлөө ингэж яваа. Ийм одоо шин цагийн 21-р зууны Улсралтаа тэгээд өвөгдийн тэр сайхан чанарыг уламжилсан энэ өмнө болоод энэ үеийн одоо бүх шинжийг сайн сайхныг шингээж өөртөө хадгалсан ийм сайхан манай нутгийн идэрхэн сайхан залуу Сэхэтэ. Ер нь одоо миний одоо энэ одоо энэ спортын замнал бол дуусаагүй байна. Тэгээд одоо оргил өдөн дөнгөж матч эхэлж байгаа би өөрөө одоо болоогүй гэж бодож байгаа. Тэгээд ямар ч хэлсэн маш нэм оргилыг үсэн тэр оргилын цаана ямар оргил байгаа бол гэдгийг бүр их хүсэж байна. Тэгээд оргил өд хамтдаа явцгаая гэж үзмээр байна. За ингээ найз багштай болон найзынхаа гэр бүлд одоо бас энэ их спортын хийх замналт нь илүү их өндөр амжилт хүсье. Тэгээд бас олон мянган мянган шав төрөх болтугай гэж төрүүлэх болтугай гэж бас найздаа хүсье да. Тэгээд цааш нь миний хүүд эрүүлэн гурт танаас олон төмөндөө улам их тус үргэж шавнар нь дэлхийд юуны даварга дэлхийн олимпийн аварга болох болтугай гэж юу. Багштай бол хэлэлцүү бол маш олон байна. Мэдээж багш маань бол шавнар биднийхээ бол үлгэр жишээ гэж хэлсэн. Үлгэр жишээ, хүндэтгэл хүн. Тэгээ багшаасаа авах зүйл маш олон байдаг. Багшаасаа сурах зүйл маш олон байдаг. Тэгээ угаасаа байсаар ч байгаа. Тэгээ багштай ер нь ажилд нь өндрөөс өндөр амжилтыг үзээ. А шавнар бид нар үргэлж тандаа хайртай шүү. Маш их баярлалаа. Эрүүлэнх сайн сайхныг хүсэж та амжилт нь. Бол Эрдэнэ одоо ажлын өндөр амжилтыг хүсэж дээ. Санаж сэтгэж бодож зорж байгаа таны их үсэд өндөр сүндэр амжилтыг хүсэн ерөөе. Ирээдүйд энэхүү спортын төрөл, олимпийн төрөлд багтаж олон олон Монгол залуус алтан соён бүт төрийнхэн талбайг олимпийн тэнгэрт мандуулах болтугай. Тэр дэврэн томоог насны хондны хондэрсэн дулдж дэндүү томроод зөрөн дэлхийн дэвжэнд мандсан дэвжээ нутаг хоёрын бодлынхан уга салгаагүй дээлтэй Монголын мөрөглөл цөстэй хүний бүр идэрхэн залуу насныхан омоглон зангаар дүрлэлсэн их говьн зэрэгтний алдар хүнлийн цураа. Тэр эмнэг догшин халтай ичийхэн захастай мордож эргэн хурх нутагтаа дэлхийд данстай тамирчин догшин хутагт аравжаагийн авшиг ирүүл шимгсэн дорнын удам говоос өөдөн дэвлсэн хүслээ. Халига цалигатай арамзал насны ноцож өсөрсөн галын дөл хамаг дорнын өргөн түмнээс ханарч урхсан говийн өргөнлаа. Малгай зүгээр байна уу? Зүгээр юм явлаа шүү. Манай ямар ямар асууч шүү дээ. Тэр өдөр сайхан хэлээ. Өдөр сайхан хэлээ. Тийм, морь төрүн дэрч. За, айгуул буруу яриа. Чамаг бахаар сандраад баалаа.